За нүүрсний хулгай ингэж улс орон даяар яригдж байгаа өнгөрсөн хугацаанд Эрдэнэс 5-7 олборлсон тэр миний дөрөнд дурдсан 160 сая тонн нүүрс 36 их найд төгрөгийн борлуулалт хэний шийдвэрээр яаж одоо зарцуулагдсан бүх зүйл ингээд маш ойлгомжгүй нууцлаг байгаа энэ цаг үед дахиж Эрдэнэс 5-7 эзэмшлийн одоо энэ орд газрууд дээр засгийн газарт ямарваа нэгэн эрхийг улсын хурлаас өгөх нь зохимжгүй маа гэсэн юм байр суурьтай байгаа. Тэгэхээр энэ засаг бол одоо жишээл энэ ашиглагдаагүй байгаа орд газрыг хамгаална гэж яриад байгаа боловч энэ хар дээр цагаан дээр хараар хилцэл хийх эрхээ авах гэж байгаа юм тогтоол оруулаад ирсэн сууж байгаа. Энэ бол ерөөсөө буруу юм а. Бид нар эхлээд улс орон даяараа энэ нүүрсний одоо өнгөрсөн хугацаанд гарсан мөнгө хайчваа гэдэг дээрээ нэг үнэлт өгчмөр байна. Тэгээд дараа нь энэ орд газраа эсгэлтэнд орё.